Бүсийн байгаль газар зүйн онцлогийг харгалзан хил орчмын болон хил дамнсан аяллыг хөгжүүлж, хөвсгөл нуурын экосистемийн нөөцөд түшгэлсэн аялал жуулчлалын тусгай бүсийг төр хувийн хэвшлийн түншлэлийн хүрээнд байгуулж, Цэнхэр сувд байгалийн шинжлэх ухааны музейн зохицолборыг байгуулна. Аялал жуулчлалыг хөгжүүлэхийн тулд мэдээж хамгийн түрүүнд хойд бүсдээр тулгуурласан аялал жуулчлалыг хөгжүүлэх ёстой. Гэхдээ байгаль орчин экологийн аялал жуулчлал хойд бүсд хамгийн тохирсон аялал жуулчлал бүс нутагт хамаарна. Хойд бүсд төрөг уугарын түүх соёлын өв дурсгал газруудаас ахуулаад сүүлийн үеийн сүм хийдүүд хүртэл хойд бүсэд байршдаг. Энэ ялангуяа одоо эртний бөөм үргэлийн уламжлал тэр даян дээрхийн агуйнаас эхлээд тэгээд цаашлах нь бол энэ цаатны соёл, цаам маллага, цааны одоо аж ахуйн онцлогийг харуулсан ийм өвөрмөц соёлуудын аялал жуулчлалын томоохон бүтээгдэхүүн болох юм а гэж миний хувьд бодогдож байна. За дэлхийд дахинд бол яг энэ соёлын, өвийн, түүхийн онцлогоо бол араар дамжуулж дэлхийд өөрийн брендийг хөгжүүлж байгаа туршлагын үедээ харах юм бол за соёлын бүтээч үйлдвэрлэлээр дамжуулаад орон нутагт буцсан хөгжлийг салбар дундын хамтын ажиллагаатай аялал жуулчлалын осол жижиг дунд үйлдвэрлэл өрхийн үйлдвэрлэлийг доктортой орлоготой ард дамжуулж амьдралын чанарыг дэвшлүүлэхэд бэлтгэж болох стратеги арга хэрэгсэл болж байгаа. Энэ олон жил одоо хөвсгөл аймаг руу явсан хөвсгөл нуурыг үздэг одоо аялал жуулчлалын бүтээгдэхүүн Улаан аймаг өөртөө ямар үүрэг баримттай байх энд одоо тулгуурлаж өөртөө ямар ажлыг аялал жуулчлалын бүтээгдэхүүнтэй болох юм бэ гэдгийг дээр бол тулгуурлана. За дээрээс нь энэ одоо нэгэнт одоо тэр газрыг зориод очиж байгаа байгалийн энэ үзэгдэнд газрыг одоо зориод очиж байгаа энэ жуулчдыг Орхон аймагаараа бас ингээд дайран өнгөрүүлэхтэй. Орхон аймагт маань бас нэг аялал жуулчлалын бүтээгдэхүүн байна гэсэн ийм зорилготой байдлаар ингээд явнаа гэж зорж байгаа. Болгон Орхон гишүүндээ 3 булаг чиглэлийн авцсан гэдэг одоо энэ удаадаа бол ингээд хийгдээд 2 жилийн хугацаанд бол хийгдээд дуусна. За цаашаага энийг бол бүр өөр ангаа чиглэлийн авцсантай бол холбох өрөөгөл Аршаанд Улаан аймгийн Аршаанд сумтай холбочвол энэ маань бол элсэн тасархай чиглэлийн аялал жуулчлал маань Улаанбаатар элсэн тасархайгаас наашаа эргээд яг энэ авцсанаараа болгон хөвсгөл гэсэн ийм боломж болсон гэж гараад ирэх хэрэгтэй. Тэгэхээр хойд бүсдэр яг тэр аялал жуулчлалыг хөгжүүлэх багц гаргаад хаагуур яаж явах вэ? Ямар аялал жуулчлал явах вэ гэдэг. Тэгээд тэр багцтай тохирсон одоо дид үтсийн асуудлууд орон сууц байна. Тээвэр логистикийн асуудал байна. Тэгээ нөгөө орон нутгийн чанартай онгоцны буудлын гэдэг юм уу тэр хөгжлийн асуудлуудыг яг энэ стратегитэй тулгуурлаад хөгжил төлөлтийн хийгээд тэгээ хөрөнгө оруулалт татах юм бол маш өргөн боломжтой гэж харж байгаа. 3 аймгийнхаа хоорондоо хамтраад хилцээд энэ одоо хөгжлийн бодлогын баримт бичгийг хэрхэн яаж аймаг орон нутаг дээр хөрсөн дээрээ буулгахгүй тэр дундаа нутгийн иргэдэд хэрхэн одоо ээлтэй байдлаар тусахгүй нутгийн иргэдийн оролцоог яаж хангаж одоо энэ бодлогыг илүү одоо хөрсөн дээрээ буулгахгүй гэдэг дээр бол дараачийн айгуу том одоо даалгавар одоо үлдэж ийн би бол хувьдаа харж байна.